Тэрс гараад ирлээ. Одоосоор нэг хучаас зөвхөн 11 12 дугаар ангийнхны дунд ганцхан өдрөө явуулахад маш чахуу явагдаж байгаа. Тийм болохоор бид яасан юм хэвгүй бол болохгүй. Тэгээ өөр сонин сачин өнөөдрийн тухай гэвэл сайхан хүүхдүүдээ ангийнх огтуудыг гангтаа баярлуулсан. Торт пицца авч өгөөд бид бол Мартин 8-ны баярын бэлгсэн үг тгийж баярлуулсан байгаа. Өмнө жил болохоор бидээ та нар үзчихсэн бол яг энэ бичлэн дээр гэртээ кекс игээд хүүхдүүдэд баярчсан, баярлуулчихсан байгаа. Тэрнээс хойш нэг жил өнгөрсөн байна гэж бодож та тань. Фэкчэн. 30 минут үлдсэн байна. Засчихлоо. Ямар сандрал алгаа. Манай зон болохоор 11-ийн 3 бүлэг, 12-ийн 1 бүлэгтэй байсан. Тийм ээ. За зал руу орох үү заяа. Дараа яам гэдэг вэ? Яг зөвхөн жижиг том ихэр тогтмолтой зүйл энэ төр камерны үйл явдлыг шалгах. Энэ хөрхөн жижиг. Энэ хийст. Ага.
тэндэр дээд нь яхан нартаа үзээд хожигдчихлоо. Эхлэл дээр хожиж доод хоёр дахь дээр хожиод гурав дахь дээр дөрөв хоног нэг зүгээр тааж байгаа. Одоо хожвол хоёроор нь хожигдвол асуудалс. Яг одоо тоглолт дээр 11А 11-ийн бүрэгс хоёрыг хүлээж байна. Тодорхой төсөлд ойлсон. Энэ нь бол гадаас наар өнөө хайцаа адил 6 хэсэг дээр би залан суужсан болохоор миний ярээс нь сонсогдоог байна. Яг юу гэж ирсэн бэ гэхээр манай зон дөрөв багтай нэг баг нь хоёр хожилттай, нөгөө баг нь хоёр хожигдлттай. Манайх харин нэг хожилт нэг хожигдлттай байсан. Тэгээд сүүлийнхэн багтай тоглоод хоёр хожилт нэг хожигдлттай зоноосо хоёроор гарсан байгаа гэж ирсэн баг шүү за. Анда мэлууга гэрэл тусах жагч. Амийн өөрөө бичдэг. За ингээд одоо өрөөний үс өнгөрч ийн. Зоноосо хоёроор гарсан. Нуглаа нэвтхээс эхлээд тоглох юм бэ. Өгнөө төдөө шахаа дуусна гэж ярьж исэн. Угаасаа яхааргүй болчихлоо. Сая баг 8 гэж дууссан. Би тэгээд сая хуцас сэлж хагаад 9-с гараад ирцэн. Одоо CV орж жоохон юм идэх юм уу ууж агаад шууд гэхдээ ирэй гэж ярьлаа. Тэгээд одоо нэгтгэхэд нуглаа те. Тэгээд медалийн төлөө толно. За нэгтгэхэд болцгоо. Сквотер юу зодолоод байгаа шүү дээ. Тэр энэ аян манаас болоос өвлүүлээд хүүхдүүдээс одоо юу гэх юм татсан хэвгүй. Тэгээд эдгээрийг бид нэр цуглуулад яасан. Одоо телевиз хаяг ярьсаг юм бид хэд хэд байна. Энэ цаг үед нийслэлийн ерөнхий боловсролын 20 дугаар сургуулийн багш сурагчдаа халуун сэтгэлийн дим аяныг өрнүүлсэн байна. Аяны хүрээнд цугларсан эд материалыг Сквадр аймгийн Баян Дэлгэр суманд хандууллаа. Хүлээл өгч байгаамаа. Гэрийн тийм хэрэгтэй одоо юу гэх юм будаа талах одоо юу гэмэл малчин ардад хэрэгтэй зүйлсийг бид цуглуулж ерөөд бол хандуулсан байгаа. Дээрх цугларсан бараа материалын Онон хэрэгц нэг эс нэг очоо өршлөв. Тэгээд уулдсаа гараад ирлээ. 2-1-ийн зэрэгтэй хоцсон байгаа. Оо! Оо!
Тапкусын харсанчлан хурдос сургуулийн өлбөлийн орон шалгуулах тэмцээнээр 11-ийн Е анги буюу манай анги алталлаа. Ерхэтэй бол би дөрөвдөд тоглосноос маш муу тоглолоо. Холболтой ерхэт бол айгүй зайтай хаяа давуултаа бараг ихэнхээ алтаа төвчлээ. Гэтэл манай багийн хүүд чиг цаан байсан учраас алталлаа гэж үзлээ. Тэгээд бичлэг хэрвэлсник бол мэдэхгүй байх. Уцаа бүгдэд үлдээсэн байсан. Тэгээд ерхэд бол яг хочж байгаа үеийн тийм дүрс байхгүй л угаас утасны цэник мөөсөн бол ундарсан байлээ. За тэгээд миний бичлэг дууснаа үзэн маш их баярлалаа. Одоо нэрээ медалаа гарт болох та нар харна шүү дээ. За би бичлэг дууснаа үзэрээ. За надад түр байж таа. Манай энэ нэг түр 11-ийн 2-р, 11-ийн 3-р алтан зогсож байгаа мөнгө хүрэл готри шоктууд Okay.
наш. Шийдэг гэж тоо. За, тэгш тоо шүү дээ. За, өөрөө ял ингээд яа юу амар өөрөө хөтлөх гэж байна. За, багийн хөтлөгч анг нь ямар их гэж байна. 11 шүү дээ. 11 өөр ямар нэг юм терапик юм байна уу? Чи зүүд мууд яах вэ? За, за. За, нөгөө маань зогтхгүй шүү. За, хэм билээ. За, мөнхтэй. За, сарууд л юм үхлэх. Юу авлаа шилдэг? Йоо, хилдэг хамгаан. За, за, за. Арахгүй шилдэг байсан да. Мар дараа жил бүтэр явна зөө. Сэтгэл хангалуун байна. Алтай жоохон дунд байна. Сэтгэл хангалуун байна л дээ яг төгс байж чадаагүй жоох юм болчлоо. Тиймээс л зүгээр. Сайн мэд дантаа болсон. За, гараад ирсэн. Өнөөдөр нөгөө нэг цүнхгүй өдөр гэж би хичээлээ. Конверсийнхоо хүүцний саунд хийж ирчихсэн. Тэгээд нэг фэрж хасаар арга болсон. Цүгэн доосоор хувцас яж авчихсан. Одоо бид хэд жоохон кофе шоп болсон. За, миний бичлэг дуусна үзсэн та бүхэн маш их баярлалаа. Энэ үрээд миний влог бичлэг дуусч байна. Та бүхэндээ энэ бичлэгийн төгсөлд хэлэх зүйл гэвэл 3 сарын турш яг юу хийгээд алга болсон бэ гэдэг талаар ярих гэж бодлоо. Ер нь шалтгаан гэвэл шулуухнаар хэлэхэд CTS-ийн хийсэн burnout гэдэг бичлэг шиг юм болцсон байгаа. Одоогийн амьдралын тал дээр гэвэл ямар ч ихэц дэвшил гарахгүй байгаа. Нэг л хэвэндэ байгаадсан. Яруус хичээж чадахгүйсэн. Харин бичлэгний тал дээр гэвэл одоо юу гэх юм. Би бол reel бичлэгүүд бол байн байн баг тогтмол хийсэн. Ягаад гэвэл надаа амар байсан учраас би тийм богинохон бичлэг өөрөө эдитлээд гаргачих. Надаа тийм сонирхол байсан болохоор би reel хийсэн. Харин ягаад урт төрлийн бичлэг хийгүү гэхээр урт бичлэг би өгнө лого бичээ яваадсан. Гэхдээ эдитлэх гэхээр надаа ямар ч тийм өсөл зорилго, passion, energy байхгүйсэн. Ягаад гэвэл за ер нь бол тийм ойлгочихгүй юу. Надаа амар байсан болохоор би reel бичлэгээд урт төрлийн vlog нэгч хийгээгүй гэж ойлгож байна. Одоо харин буцаад эргэж ирж байгаа. Амар зүртэй нэг амар байсан ч юм шиг гэхгүй. Одоо харин буцаад хичээлдэж анхаарай. Хоббино ч анхаарай. Бүжиг бэлтгэлд ч явъя. Англи хэлээ буцаад үзээд эхлэе. Буцаад чи юу нэг байгальтай гэхдээ ер нь илүү шамдаж сурья. Ер нь бол хоббинд илүү анхаарах гэж юу бодсон байгаа. Тэгээд одооноос тогтмол бичлэг блогоор уулзаад явна гэдэгт итгэлтэй байна. Миний бичлэг үз дууссан та бүхэндээ маш их баярлалаа. Дараагийн бичлэгээр уулзтлаа. Түр баяртай. Лайк болон subscribe бас comment үлдээгээрэй. Сайхан байлаа. Түр баяртай. Дараагийн бичлэг рүү хүцгээ.